Гутгаар бүлэг буурлуудтай хөөрөлдсөн нь. Сүүн аялгауны эзэн ижээ. Үүр цайж наран мандаж олон үрсүүдийг шаагуулан байж өнөр их балчир үрсүүдэд мэдэх гэсэн бүх үрсүүдд нь таних гэсэн үйл бүхнийг нь дүүргий. Сэтгэл зүрхээрээ нэгдвээс асуух үйл дүүрэнтэй. Сүсэглэн хайраа дээдэлбэл сүүн цагаан сэтгэл эвлэндээ. Язгуур дээд хөх тэнгэрт ямархан өндөр өгдүүд нь бий гэдгийг мэднүүдээ өрсүүд минь. Ижи минь та улаач үрийнхээ тэнгэрийн нэрийг айлтаж өгнө үү? Эвлэгхэн зөөлөн сэтгэлдээ ижи цайлхан зантай учир, эвийг нь нэгдүүлэхэд дэмнэх учир, эв хажир бихий гээдээ. Энхэн өрсүүдэд айлдан хэлбэл энэ нартын үрс бүхэн мэдэндээ. Сүүн цагаан сэтгэлдээд нь суу химэн нэмэдээ. Хөх тэнгэрийн суу цагаан сэтгэлийн дээдийг нэгтгэх учиртай тул энхэн алтрыг нь өрсүүдэд айлтлаа та. Балчир өрсүүд сударт нь оруулахдаа суу эв бихий гэж оруулах нь дэмтэй. Цагаан сарын үеэр заларч айлдураа айлдаад үйлээ хийгээд явсан гэсэн та мань тэр үйлээсээ үрстэй айлдаж өгнө буурлаа. Бүхий л үрсийг тандан бүхий л үрстэй ижий сахиус нь залраад ил явсан юм. Та минь аль твээс ирсэн бэ буурлаа. Сүүн их твээс нь ирсэн гэхүү дээ. Сүүн их тэв чинь хоо марал од биш гэж үү? Холын хол од чинь хоо марал од биш гэж үү? Ижи бүхнийг нь бас дэнсэлдэг юм шүү дээ. Эрлэг твээс гадна ижи сахиусууд чинь энхэн одондоо очиж эргэн нэг түүхээ харж хийх үйлсээ дүүргсэн үгийгээ шалгуулдаг юм даа. Ижи бүхэн энхэн замбууд ирэхдээ хийх үйлс бүхэн нь, хийх зарлагтай бүхэн нь энхэн гариг иргэсийн хавруудаас олон байдаг юм шүү. Мунхаг сэтгэлтэй өрсүүд ижитийгээ ам мурж, энхэн нартад ижи сахиусаа бас догшроож л байх юм да. Та мань замби ижи нарт юу гэж хэлэх вэ буурлаа? Балчир үрс бүхнээ хайрлаж, буман их хайрыг нь түгээж, бууралхан ил нартад ахин олдохгүй гэдгээ сануулцгаат. Ижи цагаан совингоо энхэн үйлдэ зориултаа өрсүүд минь. Түмэн цагаан буйнаа тасарсан их маханда зориулцгаатаа. Хатуу үгийг хэлэх цагт нь хэл, хайрлах үгсээ хэлэх цагт нь хэл, сэтгэлд нь хоногших үг бүхнээ сэтгэл зүрхний гүнд нь ортол хэл. Буруу зүвийг нь дэнслүүлэн явах бүхий л өрсүүд ижи цагаан сахиустайгаа энхэн нарттаа энхэн хөрстдөө муу бүхнээ гээтгэл юм. Хатуу хөтөөг нь бас давтгал юм даа. Хайлхан цагаан сэтгэлтэй миний бяцхан өрсүүд хөрст алтан дэлхийдээ балчир үрс бүхэндээ хэлж бай. Балчир үрсүүдтэйгээ ярилцгааж бай. Хайраар үрсээ ундааллаа гэд хавиргандах махнаас чинь тасархуу та. Цайлхан цагаан замыг нь татуулахад түм буман одод үйл хийсэнтэй тэнцдэг юм шүү. Зөөлөн сэтгэлээрээ зүрүү нарттаа та нар хідэн хатуу үгээрээ буман ихийг давна гэж санаа юу? Хатуу чангаар хэллээгээд харгас бүхнийг давж дийлнэ гэж санаа юу та? Ижи сахиустайгаа хамт энхэн улсаа бодон явцгаа. Түмэн олон үрийн ижид төвшин сайхан сэтгэлээр хандаж бай өрсүүд минь. Ихийн цагаан сүүний талаар хэлж өгнө буурлаа. Амтай бүхэн ижи цайлхан сэтгэлд инрэлт их тэнгэртэй билээ.
Амьтаа бүхэн индрэнгүй их сайхан сэтгэлтэй билээ. Хатуу үйлсийг даран байдаг цайлхан цагаан ижийн сүйтэй билээ. Ингүй алтхан биенийх нь өвчин зовлон ангаах эрдэмтэй билээ. Түмэн мэргэн домыг хийж, түмэн мэргэн үрсийнхээ үүлийн дэнсэнд өргөгдөж, хөх тэнгэрийнч, алтан нартынч, буман аршаан нь билээд. Цэгээ цайлхан сэтгэлтэй байж, цус улааг бүү тусаагаарай. Сүүн цайлхан сэтгэлд муун шингдэг юм шүү. Хөхрөн харагдах цагаан сүүгээр ижий бүр үрстэй хамгаалалтаа хийж, энхэн нартын мон төө бэ бодисыг нь эрчимжүүлэн байж, энэ нартын түмэн их эрчмийн нэгэн суу эрчим билээ. Суу их эрчмүүд оршин байх цагт алдхан биетэй үрсээс авайг нь гаргах үрсүүдэнд хүртэл хүмүүжин түмэн олноо мэдэн ирсэнтэй. Алдхан биенд чинь ихийн цайлхан сүү, амин их голыг чинь энэ замбаас нь хөх тэнгэртэй босгохон байдаг юм шүү дээ. Сүүн цагаан замаар явах үрс бүхэн энхэн нартад өнөр их үйс бүхэнд сэтгэлэн чилэлгүй, бие нь сэтгэлгүй явах жаягтай билээ. Оройн дээрээ залах таван эрчмээ их үрийн илбэрэл бүхэндээ шингэн байгаарай. Ихнэр хүн бүүвийн дууны талаар тааман үрстэй айлтнуу бурлаа. Ихнэр гэж энэ нартыг нь л хиллэх шүү дээ. Үрс бүхний хийх үйлс бүхэн нь түмэн их эрчмийг, буман их мэдлэгийг, энхэн биедээ хураан байж, овог, отог, шандас бүхнийхээ төлөө өөрийн биеэ зориулах учигтай үйл бүхнийг хатад бүр, ижий бүр энэ нартад хийдэг чамтай. Алтан их яснаасаа, ургаасаа, амин их махнаасаа, ангир бяцхан өрстэй түмэн мэдэлгийг хураалгаж, төвшин их замыг мөрлүүлэн байдаг түмэн олон үйлстэй хэлмэрчин байдаг жаягтай шүү дээ. Балчир өөр бүхнээ хайрлан хамгаалan байдаг үйлтэй шүү дээ. Их үрийн холбоог нэгтгэж чадсан бүхэн энэ нартад ижээ цайлхан сэтгэлийн үйлсээ дүүргэсэн хэмээн ухацгаа өрсөд. Түмэн олон үрсээ бүүвэлэн байхад, түмэн олон хөх толбыг нь сэргэн байхад, амин их эрчмийг нь нэмэн байхад ах үед төрд чинь хүрдэг юм шүү. Үрс бүхэн түмэн олон урчигтай, түмэн олон отог омгийнх байдаг учраас хатад бүр бүүвэн дууг нэгэн ижил дуулдаггүй юм. Их хүн бүр өөрийн үйлийг хийж, өөрийн эрчим бүхнийг хийх үйл бүхнийг дэмэндэг юм. Балчирхан өрсүүдийн аль хүрдэн бусдаасаа илүү эрчимтэй байна. Тэр л эрчим бүхнийг нэгэн болгож засал юугаа бас хийдэг юм та. Бүүвэн дуугаа аялан байж, илбэрэлт сэтгэлээ харуулan байдаг юм. Ижий минь таны аялгауг юу гэж нэрлэх вэ бурлаа? 8 их аялгаучин нэгэн болж оршин доо. 8 цагаан их хөлөгч нэгэн болон зогсон доо. Яагаад төрийн чин сүлд 9 байдаг юм бэ? Тэр бүхэн чинь илбэрэлт цагаан сэтгэл ингүй их ижий болон оршин байж, түмэн их ухаадуудаа залган байдаг жаяг нь үүнд оршноо. Балчир үрс бүхнийг ивэн байдаг цайлхан сүнс сэтгэл бүхэн нэгэн болж оршихын цагт, амин булаг бүхэн нэгэн цэгтээ ориглон буух нь энхэн нартын чинь
хөх тэнгэрийн аялгуй буй заа. Цагаан 8 аялгууны ижийн нарын улаач нарт та сургаалаа альтнуу бурлаа. Их хүмүүн бүхэн ихийн цагаан сэтгэлээ дээдлэх аваас түмэн олон үрсүүдэд ихийн нандин сэтгэлийг гаргаж дийлбээс энхэн нартта хийх үйлс чинь энд бас оршино. Буурал ил замбууланд өндөр нэр байлаа гэд хөрсдөх үйлсүүд түн бумаараа оршлоо гэд сэтгэл нэгэн болж дийлбээс симхий зай үл дэлгэгдэх буй за. Сэтэрхий зүү үл нэвтрэх буй за. Хөлөглөх нисэх далжигүрт их хаад хаттууд нэгэн их үйлстэй оршинхон буй за. Илбэрэлт их ижигээ сэтгэлдээ оршоосон, инрэлт их тэнгэрээ оройдоо дээдэлсэн, ингүй цагаан хүйн аялгуугаа энхэн нартта дээдлэн оршуул, энхэн нартад хатад бүхэн, үрс бүхэн үйлээ хийх нь тэр буй. Хар муутай дайтяа гэвэл цайлган цагаан сэтгэл өвөртөлцгөө. Харваж намнах дайсан эрхэн гэвэл сүүн цагаан гэрэл гийлгэгтэн өрсүүд. Энэ хорвоод ижий химээх цолонд хүргэсэн, ижий химээх үйлсээ хийж дийлэхгүй бол ижийн сэтгэл хаа нэгэн зүгт орших буй. Олон мэргэн хатад бүхэн ижий болж үлдээлбээс энэ нартын үйлс бүхэн хаана орших вэ? Энхэн нартын ижий бүхэн цайлган цагаан сэтгэлээрээ сүүн цагаан замаараа үрс бүхнээ өндөрт дээдлэн явсугай.